сая бас мөнгө хөргөлгч ерөнхийдөө бас хэллээ л дээ. Энэ хууль маань нэг 5 бүлэгтэй байх юм байна. Ингээд энэ зүгээр бүлгээр нэгээ тарахаар зэрэг энэ одоо энэ хууль гарах гол үндсэн зорилго нь болохоор зэрэг одоо нэг хөдөлмөрийг дэмжих. За энэ хөдөлмөр гэдэг ойлголтоо бид нар бас бодох хэрэгтэй юм байна ма. Энэ бид нар ч одоо энэ эдийн засга тэлий хөгжүүлээ өсгий ингээд яриад байдаг. Тэгэхээр энэ эдийн засгийн чөсөлт бол хоёр гол үндсээс ирнэ шүү дээ. Капитал, хөдөлмөр хоёр тийм ээ. Тэгэхээр хөдөлмөртэй нь холбоотой энэ хөдөлмөрийн хууль ч юм уу. Одоо энэ гаднаас гадаа дотоод ажиллах энэ хөдөлмөр ажиллах хүчнээ энэ шилжилт хөдөлгөөний зохицуулж байгаа энэ хуулийн дээр нь бол гол зорилго нь энэ бидний цааш хэрэгтэй байгаа эдийн засгийн өсөлт бий болгоход чиглэсэн байх хэвээр. Тэгтлийн үндсэн 5 бүлгийн ингээ харахаар зэрэг одоо энэ харалтаа нэгт бол одоо хуулийн төслийнхөө зорилгыг бичсэн юм байна. Нэгдүгээр бүлэг нь бол хоёрдог нь ингээл харахтал зугуулчлах үйлчлэгээ тусгай зөвшөөрөлтэй хуулийн гэдэг нөө зөвшөөрөл лицензийн нэмэх чангатгах тал руу явцсан хоёрдугаар бүлэг нь. Гуравдугаар бүлэг нь болохоор зэрэг хөдөлмөрийн зах зээлийг хамгаалах гэж бичсэн. За энэ цааш 5-р бүлэг нь бол одоо хөндлөнгийн хяналт тавих гэсэн. За энд үндсэндээ бол яг 4-р бүлэг нь бол энэ ажиллах хүчнийхээ гадаа шилжилт ажиллах хүчний гадаад шилжилт хөдөлгөөний харилцаанд оролцогчдод үүрэг хариуцлага мэдээлэл солилцох гэдээ бас төрөө хийх ёстой нэг одоо энэ хөдөлмөрийн зах зээлийн мэдээллийг одоо бүгдэд хөдөлмөр эрхлэх гэж байгаа хөдөлмөр одоо ажил олгогчдод одоо ижил тэнцвэртэй байдлаар мэдээлэл одоо хүрэхин төрийнхөө үүргийг гүйцэтгэх гэж байгаа юм болов. Энэ бүлэг дээр байгаа зүйл заалт нь болж байна. Тэрнээс бол босд нь бол үндсэндээ 5 заалтын 4 нь бол одоо энэ хөдөлмөрийн дэмжих эдийн засгийн энэ хөдөлмөрийн үүргөөж цаашдаа энэ хөдөлмөрийн хөдөлмөр эрхлэлтийг зөв чиглэлд одоо хандуулснаар цаанаас бидэнд ирэх ёстой тэр эдийн засгийн өсөлт ирэх ёстой тэр өсөлт рүү чиглэлсэн хангасан ийм үндсэн зорилго бол энд ерөөсө харагдахгүй байгаа учраас бол энэ хуулийг одоо дэмжих боломжгүй юмаа л гэж энэ санал гэлж байгаа.